poştrayıcı için meclimek yemeklerin baş erenzerden. Хоошгийн менежмент хөтөлбөр маань ерөөдөө зашил бодлын завын газрын менежментээр илүү төлхөө чиглэж үйл ажиллагаа явуулдаг бөгөөд бид нөгөөдөр төсөлтийн ур чадварын шалгалтыг сургуулийнхаа дадлагын баз дээр аудиж явуулж байна. Ярих юм уу? Ярина. За. Мөн бид хоол ундааны салбарт ажиллаж байгаа учраас оюутнуудыгаа практик дадлага дээр илүү их туршилтжуулахын тулд Европын технологиор томилогдсон стандарт гал тогоон дээр бид бүхэн оюутныг дадлагжиж илүү туршлага хуримтлуулж байна. Зочд буудлын нүүрний нэг болох хогтгоочгийн мэрэгжлийн маань болохоор бүхэл төрлийн үйлчлэгээний байгууллага дээр үйл ажиллагааг чиглүүлэн удирдан зохион байгуулах бусад албан нэгжүүд хоорондын хамтын ажиллагааг удирдан зохион байгуулахад оршино.